Канадад суугаа монголчууд та бүхэндээ монголоос мэдчилж байна. Та бүхэндээ 2009 оны шинэ жилдээ эрүүлэх аз жаргалтай бүх юм тавлаг сайхан болтугай гэдгийг миний өмнө хүсэн ерөөе. Канадагаас төгсөж ирсэн оюутнууд маань одоо Монголдо төрлүүний салбарт эх орныхоо бүтээн байгуулалтанд нэр төртөгөр оролцоод дэжгүй сайхан амьдарч байна. Цаашдаа хичээх болно. Ингээд та бүхэнтэйгээ эгэл иллюзиэд дамжуулан мэнжлийн ялданд тэнд байгаа тэнд амьдарч байгаа гэр бүлийнхэндээ эхнэр туул хүүдэлгөн охин Мишель хадам мэж оюун дүүнэр чимгээр хүлгэн марла цэнгэл за монголын сайхан найз нөхд маань байж байгаа. Тэр бүхэндээ шинэ жилийн мэнжлигээ дэвшүүлье. Тэгээд та бүхэн сайхан цэнгэн надаарэ.